Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Adidas Brand DTF 05 дугаартай чадан ба. Би ирээдүйд төгсөөр 81-р сургуулийн 12 дугаар анги. Тэгээд Backer тэмцээний 2 дугаар шатанд орох гээд одоо бэлтгэлээ бацаагаал байж энэ. Шууд явах юм уу эсвэл тасах гээд байна уу? Бадаг тахилтай хоёроо таслая. За. Зөвхөн бадаг тахилтаар нь л таслана шүү дээ. За. Энэ их хөө сонгочээ. Я Джесси, ты подарочку, надо там цветок питать вату. И ты ходи, где ангелат, а вы как гусы чистым бахар, ты и ты все. Я укитен, мой тайп, ты бучитен, ты учитен, вот так ару чуть-чуть ты бучитен. А им дыре убежать, бухчим, а кормить дарч. Так что? Батга. Дахиад 8 байна. 8 юм. Аа. Өөрөстэй гандрыг замаа тэр чигтээ ирчилнэ. Ирчилнэ. Яа. I have dream. Өөрөстэй гандрыг замаа тэр чигтээ ирчилнэ. Эндэрл. Аа. Засаагаад чинийр. Өөрөстэй гандрыг замаа тэр чигтээ ирчилнэ. Ирчилнэ. Уун шагаад. За. Харин нэг юм хэлээ. Зүрхлүүлж үлээ ёо. Үг бичгтээ цаасан дээр үгээ бичээд студ бичлэгэнд орохдоо бити ингэж нэг бадгийг ар өөр дээр биччихээ заа ёо. Тэрнээс бол чи алддаг байхгүй. Сая яг тэгж алдчих. За, баярлалаа. Окей. Маш их сандраллаа. Ер нь өрсөлдөгч нар бол чанга байна. Билдэжсэнээс бол энд дүүснээс л тотоол байлаа.
бэлтгэл дээр бол арай гайг болсон. Сандарсан ч юм уу. Ер нь бол Монголд болчихлоо. Ян Джесси, би бодам их хо, надо том цөлөх би тол нь ван чо. Эцэн хот мэ хилий амт мудаж, авиха хүсэн шигсэн болохоор би идэг тухтай. Үг гэлэн, май тайп дээр бүд чиглэн, түн чиглэн, хулаа гару жүд чиглэн хүчин дээн. Айн дээрээ үгээ зож, бүгчим, агар нүдэн дорж. Өнөөдрийг өөрөө харж, хүсэл билэн, өгтэх наран бидний гэг үлэн. Ай хөвчм намайг ирчилнэ, урагшлаг амдрал намайг тэрчигтэй ирчилнэ, ирчилнэ. I have a dream, зовлон тарвал буцахгүй даваадгүйн. Өнгөрсөн хар баран зүүчиг амдэрлийг хөгөлсөн. Ахи дурсам жас өхөхгүй, өнөө маргаан шин жаргалыг би хайсангүй. Үгүй дуусан жарг барилг хайсангүй. Энэ бүхэн дуу, хэдэх хайрын дуу биш. Би хайр дуудаг үгээд, ёо дүүхгүй биш. Биш. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Adidas Brand DTF.